30 өдөр 38 уу? 30 өдөр дараалаад 38 хэрэгтэй. Өнөөдөр үнэхээр сайхан харагдчихлаа. Баярлалаа. Баярлалаа. Би шамгүй амьдарч чадахгүй юм. Бол ганцаар явсныг бодоод энэ ноотой алтай дэр. Чи оргуултаа эхлүүлсэн энэ харилцаагаа цаашид үргэлжлүүлэхийг хүсэж байна уу? Намайг эзэмдэх чиний сэтгэл ноотон байх шиг. Наташ хөдлөх өөрсөн бинт чи нором нором. Хамсгаадах бүрэд чи Хайр бүхэн гэрэлтээр төгсдөг. Гингэнэх миний сэтгэл үү.